Айдастайгаа зоригтой нүүр тулж чадвал хариуд нь шагнал байх боломжтой. Номыг бол үргэлж нэг айдас дагаж явдаг. Тэр бол үнэг. Нэг л удаа сул талаа харуулж болохгүй. Бид нар чинь угаасаа инээд муутай улс л даа. <laughs> Үнэг чинь сүүлээ эргүүлээд ороод ирнэ. Хошууроод, инээгээд амьдрал сүйрнэ. Гэхдээ та нар бод доо. Үнэгний сүүл өөрөө бас аймаар инээдтэй штэ. <laughs> Тийм орчин юм чирчгсэн өөрийгөө аюултай амьтан гэж бодоод л явж байдаг. <laughs> Тэгэхээр үнэгний нүд рүү биш, сүүл рүү нь харж болохгүй. Хамгийн аймаар нь юу гэж? Лаймын дата дуусдаггүй. Хамгийн гоё нь та нар ямар ч дугаартай байсан Лаймын дуусдаггүй датаг ашиглах боломжтой. Хүн үнэгний костюм өмсөөд шүүр барьжсан алхана. Тэгээд өөрийгөө үнэг болчихлоо гэж боддог. Ах нь бол нэг юм ойлгосон. Хувцас өмсөөд хүн өөрчлөгддөггүй. <laughs> Би нэг удаа Adidas өмсөөд гүйгээд үзсэн. Одоо хүртэл тарган хэвээрээ. <laughs> Хөөе, чи яаж байна? Би хошгороогүй байна шүү. <laughs>